Хүүхдүүд сайн байцгаана уу? Та бүхэн сошин бие чадан төсөл зургийн хичээлийг эхлэхэд бэлэн болж байна. Хүүхэд зориулсан уран бүтээлийн хичээл хүүхдийн бага нас хүүхдийг хөгжүүлэх зург сургах гол чиглэгддэг хөгөөд цаашдаа үргэлжлэн олон цовруул хичээл болж тогтмол цагт гарч яах. За хүүхэд зург зурхын тулд 5 үндсэн зураас энэ бол зургийн цагаан тулгай. А 5 дүрс энэ дүрсэнд л зург зурж чаддгийн шүү гэдэг юм одоо ойлголт яав. Ингээд зург зурна. А мөн үүнээс гадна зург зурснараа одоо хүүхдүүд зурж одоохон зурх сонирхолтой болох тэдний насны одоо хүүхдүүдийн сэтгэхүй сэтгэн бодох энэ баг тарих хөгжих тийм ээ. А мөн цаашлаад бусад хичээлүүдэд сайжрах тий олон талын ажил бүтэлт. Хүүхдийн зург муухай байдаггүй юм. А хүүхдтэй урам өгөөрэй эсвэл хүүхдүүдээ энэ цаг үед нь та бүхэн хүүхдийн цаа сарандаа тэр цаашл утас юм уу хүүхдийн кино юмнуудаас нь түр хойшлуулад сургалтын анхан шатны зургийн хичээлийг шимтэн одоо суралцуулахыг хүсэж байна.